Бурхны хувьд цаг хугацаа гэж байдаг. Тэгээ Бурхны цаг хугацаа биелэх үед бидний амьдралд тэр зүйл өгөгддөг байгаа ш. Та энэ зүйлийг итгэлээр хүлээж аваар. Магадгүй таны амьдрал дээр хүсэнд тэмүүлж байгаа зүйл яг одоохондоо хэрэггүй байгаа гэдгийг Бурхан мэдж байгаа баг. Харин танд яг тэр хэрэгтэй тэр цаг үед чинь өгөх болно. Амен. Та тууштай байгаарай. Яагаад Бурхан ер нь тийм их урт хугацаагаар байлгад юм бол юу гэж бодож байна та? Танд тэрний шийдэл байгаа юу? Эсвэл та тэр Библиэс яг шийдлийг олж харж чадсан байгаа юу? Магадгүй бидэнд тэрийг өгвөл бид бардам болж магадгүй, тийм үү? Бардам. Яг л би өөрөө хийсэн юм шиг дүр эсгэх. Би өөрөө чадаж байгаа юм шиг дүр эсгэх. Хүн бардам болох үед яадаг гэж Бурханаас холддог. Хүн бардам болох үед яадаг гэхээр Бурханыг сонсож чадхаа болдог. Хүн бардам болох үед нүд хаагддаг, зүрх хаагддаг. Тэгэл зүгээр л нэг юм амьд оршихуул болж хуурдаг. Тэр Бурхан биднийг тийм болоосоо гэж хэлж хүсэхгүй байна. Бурхан бидэнд үнэхээр хамгийн сайныг хүсэж байгаа.